Hi guys, Monko мэндчилж байна. Өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ Christmas Tower гэдэг нэртэй тоглоомыг тоглож энэ нь Dark гэж тоглоом. Дэлхий. Намайг 50 subscribe-тай болоход туслаарай. Тэгээ 50 subscribe-тай болоод стримээр бичлэг хийж тоглож байгаа. Та нар subscribe буюу маш бяцхан болчих. Маш бяцхан болчихсон дээр дараад өгөөрэй. Subscribe гэдэг бол жаахан биш. Одоо YouTube дээр миний мөрөд ердөө 100 sub-тай хийх юм. Маг өөрөө троолох гэсэн чи өөрөө унааш. Би одоо noob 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 шүү. Оо яа, би чи бүр noob ч noob биш дээ. Тэгээ дээр гарав. Дээр урд гарав. Ингээд бичлэг ямар сонирхолтой боллоо. Christmas, Christmas, Christmas. Амар амар тоглоод байсан чинь одоо юу болчих вэ? Юу ч юм болчих. За. Oh yeah. За, дараагийн бичлэгэн дээр хэдүүлээ Poppy Playtime Chapter 4-ийг тоглох болно. Chapter 4-ийг. Нэр Poppy Playtime Chapter 5 гарч байгаа гэж сонс. Хүү, энэ яаж яваад байна? Ямар сонирхолтой бичлэг боллоо энэ. Йоо, яагаад байгаа юм болоо ёо, би сүүлдээ уур хүрч эхэлж шүү. За, бол бол. Тэгээд энийг тоглолцгоё. 6 7 1 6 7 Би ч үзэх үү? Нийтээ 6 7 гэсэн чинь 6 7 every Christmas. my God. Pizza! Би энэ дээр заавал энэ ингээд Yeah. За бэлээ бэлээ бэлээ. Би нүрээ бичлэгээ дууслаа. Дараагийн бичлэгээр ямар дараагийн бичлэг хүртэл баяртай. It's me, noob..